Сүүлийн 12 сар гарсаар согтуугаар тээврийн хэрэгсэлж жолоодсон зөрчил буурахгүй бүр өсөх хандлагатай байна. Сүүлийн 4 өнөخت гэхэд замын цагдаагийн газраас 345 согтуу жолоочийг саатуулсан байна. Үүний нэг бол эргэн бай. Жолооч нартай хамт ажиллаад битээ согтуугаар тээврийн хэрэгсэлж жолоодч ажиллаа та. Орой юу болсон л та? Манай хоёр найз би гэртэн бар сүргэжсэн байхгүй. Тэгээд тэр нэг 33 нэг жижиг архи аваад тэгээд нэг үргүй татчих хөлийн татчих. За тэр тэргүй тэргээ тавьж байгаа юм чи татчих. Тэгээд гэрлүү ороод тэргээ тавьчихсан байсан. Эсвэл манай нэг найз үрж ирээд ойрхон газар хаваад өгч гээд. Тэгээд би 17-р сургуулиас Баянмөртийн тойрог орох гэж явж байгаа. Тэг. 0-94 бүлэ 2-2 гэж. Хэрвээ таныг цагдаа зогсоогоо байсан бол та ямар ч хөчлөлт шүү гарах байсан бэ? Оо тэгэд харахгүй ч бас юм гарвал гарах л байх л та тийм. Жолооч нар ганцхан 100 метр тэмчин гайгүй үздэй гэж бодож сохтуугаар тээврийн хэрэгсэл жолооцсон үйлдэл нь өөрсдөг нь байхгүй өрөөлөгч гэсэн эрсдэлд оруулах аюултай юм. Цагдаагийн байгууллага өгсөн мэдээлэлээр энэ оны 12 дугаар сарын байдлаар сохтуугаар тээврийн хэрэгсэл жолооцсон 25766 хэргийг цагдаагийн байгууллага илрүүлэн шалгаж байна. Мөн сохтуугаар тээврийн хэрэгсэл жолооцож яваа зам тээврийн осол гаргасан 909 тохиолдол бүртгэгдсэн бөгөөд сохтуу жолоочийн буруутай үйлдэлс олж 138 хүн зам тээврийн ослоор нас барсан юм. За гэхдээ сүүлийн хэд хоногийн дотор ослын дутлах харьцангуй өссөн. Энэ нь байгууллагын шинэ жилтэй холбоотой. Аж ахуйн нэгжүүд маань хит их тийм одоо арьс сутрууны зүйлийг бол маш хэрэгжилж байна. Үүний улмаас тухайн одоо баяр ёслолын арга хэмжээг л хэрхэн сайхан болгох уу гэдгийг албан байгууллагын аж ахуйн нэгжүүд өдөрлөгүүд нь бодхоос биш. Тэрийг тараад ер нь ажилчид маань хэрхэн яаж гэр орондоо аюулгүй харьж ийнэ гэдгийг ерөөсөө огт хайхрахгүй байна. Ер нь энэ баяр шинэ жилийн баярыг одоо тарсныхаа дараа одоо нэгдсэн зохион байгуулагаар гэр оронд нь хүргэж өгдөг ч юм уу эсвэл үнэхээр энэ тэр хэрэгслийг ирдсэн ажилчин байдаг бол энийг дуудлагын жолооч дуудаж одоо бариулж тийм ээ гэр оронд нь хүргэж өгч юм уу иймэрхүү арга хэмжээнд авч хэрэгжүүлэх гэдэг нь бас цагдаагийн боловс шилж ахах аргамар. За иймээс иргэд замын хөдөлгөөний дүрмийг чандлан баримталж сохтуугаар тээврийн хэрэгсэл жолоодохгүй байхыг цагдаагийн байгууллагаас анхааруулж байна.